төвшлээ. Сонгуулийн ерөнхий ороны гишүүн нэр төвшлөх тухай Монгол Улсын ерөнхий гишүүний саналыг унш танилцуулъя. Сонгуулийн төв байгуулахын тухай хуулийн 4-р зүйлийн 4-ийн 2-р хэсэг заасны дагуу Монгол Улсын ерөнхий гишүүнээс үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дарга даваа нэмэн даваа очрыг сонгуулийн ерөнхий ороны гишүүнд нэр төвшүүлж байна. Даваа нэмэн даваа очр нь 57 настай 1971-ээс 1981 онд нийслэлийн ерөнхий боловсролын 14-р сургуулийг 1982-аас 1987 онд Оросын албаны улсын Дотоод явдлын яамны академид эрхцүүлсэн мэргэжлээр тус тус сурч төгссөн байна. 2005 онд Оросын албаны улсын Дотоод явдлын яамны академид хуульцсан ухааны докторийн зэрэг 2006 онд профессорын цол хамгаалсан одоо эхнэр хүүхдүүдийн хамт амьдардаг. Даваа очир нь төрийн албанд 33 жил ажилласан. 33 жил ажиллах хугацаанд нийслэлийн шийдвэр гүйцэтгэх газрын дарга, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын сургалтын төвийн захирал, цагдан хорох 461-р ангийн дарга, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дэд дарга, төрийн албаны зөвлөлийн гишүүнээр тус тус ажиллаж байсан. 2017 оноос өнөөдрийн хүртэл үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны даргаар ажиллаж байна. Сонгуулийн төв байгуулахын тухай хуулийн 4-р зүйлийн 4-ийн 2-т хорооны гишүүний 2-ыг Монгол Улсын ерөнхийлөгч төрийн жинхэнэ алба багшаас санал болгосноор улсын хөрөл 6 жил хугацаанд томилно гэж заасан бөгөөд даваа очир нь эдгээр шаардлагыг бүр ангаж байгаа болно. Иймээс даваа нэмэн даваа очирыг сонгуулийн ерөнхий ороны гишүүндээ томилуулах саналыг зөвшөөрлийн дагуу хэлэлцсэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.